За, сайн уу манайхаан. Бөмбөлөө суугтаа тавтай морил. Өнөөдөр би найзтайгаа нэг жоохон гадагшаагаа гараад байгалаар явж алхаж байна. Одоо нөгөө нэг наадам болж байгаа. Наадмын үеэр би одоо наадмаа ингэж л өнгөрүүлж байгаа ш. Энэ найзтайгаа ингээд нэг иймэрхүү газраар. Одоо тэр дээшээ шат шиг юмар гараад тэгээд алхана. Steinwandklamm гэдэг нэртэй. За, нөгөө Steinwandklamm руугаа ороод ирцээ, дээшээ алхаад явж байна. Энэ удаагийн видеогоо тэдхэн минут хийгээл жоохон харуулаад тэгэл болоо. Тэгээд цаашдаа та нар наадмаа тэмдэглээ сайхан байцгаана биз. Ингээд иймэрхүү газараар явж байна. Бид хоёрын явж ирсэн зам одоо тэнд харагдаж байна. Ингээд нэг жижигхэн гүүрээ гараад ийшээ ингээд цаашаа явах юм байна. Энэнгээр ингээд жижигхэн гол шиг юм урсаад одоо энэ чи ямар ч ус гэхдээ алга. Йоо, жоохон өксөө шатаар гарцсан чи бас амьсгаад ч шүү. Эвгүй юм байна уу? Манай найз хөнгөн чөргөр туранхайн болохоор ийшээ хөнгөн амьсгаадахгүй гараа авчиж. Би бас байхгүй. За, нөгөө найз маань нэг ийм газар ирсэн энэ ч энэний зургийг авна гэнэ. Сайн уу? Сайн уу? Сайн байна уу гэд хэл. Сайн байна уу гэнэ. Сонсож гин уу гэж. Энэ Жэм гэж найз маань бүр багын нэг найз маань Турк банд гэж одоо залуу. Бас хэдэн монгол үгээ заагаад өгчихсөн. Хэдхэн үг ярьж хэлж мэддэг монголоор. Үф. Was machen? Дага. За, явж явж нэг иймэрхүү яг хадны доогуур юм гүүрээр явах юм байна. Өшөө бүр цаашгаа өгсөөд ирлээ. Тэг харж байгаа. Бид хоёр одоо цааш явсаар байгаад нэг ийм замаар ирлээ. Тэрүүгээр ингээд шатаар дээшээ гараад тэр нэг хадан нүх шиг юм руу орж болд юм байна. Эсвэл энүүгээр энэ шатаар дээшээ цаашаа гараад бүр тэр цаана дээр хүртэл дахиад гүүр байна. Дээшээгээ бүр алхаж явдаг ийм хоёр салаа зам байна. Тэгээд алингаар нь явах уу гээл ярилцаал бодоо зогсож байна. Жоохон завсарлаад хөлрөөд энэ шил цандцсан ч явж байгаа шиг. Нөгөө хадгүйгээр нь явахаар шийдлээ. Жоохон орцсон галтарч унахаар аюултай болохоор энэнгээр явъя гэж ярилцлаа. Одоо цаашаа явлаа. Welcome to the jungle. Schaut aus wie ein Amazonendschungel hier. Jurassic Park und so. Hm? Тэнд бас өөдөөс хүмүүс өрч ирж байна. Ингээл өгсөөстэй бараг. Тууштай өгсөөстэй явах юм биш үү, шатаар баахан гараа. Хэвээ янзтай наадам болж байна даа. Хоёр явсаар л гэсэн чинь харин одоо бүр аймар цахилгаан цахиад тэнгэр дуугараад аймар ширүүн бороо ороод эхэлчихлээ шүү. Одоо гэс машин руугаа буцахгүй бол баларх нэ. Ха? Oha. Oh.